асуудал мэдээллийн санг бүрдүүлээд инфографик байдлаар олон нийтэд мэдээлж байгаа. За өнөөдрийн хувьд нийтийн мэдээллийн ил тод байдлын тухай хуулинд заасан 68 төрлийн мэдээллийг ил тод болгох үүргийг мэдээлэл хариуцэгч нарт олгосон байдгаас газар зохион байгуулалт ерөнхий төлөвлөлт гэсэн энэхүү мэдээлэл олон нийт нээлттэй байх хаар 68 мэдээлэл тусгагдсан. Мөн кадастрын зураглал ба газрын кадастрын тухай хуулийн 16-гийн 5-д газрыг улсын бүртгэлийн мэдээлэлд хуульд хоригдсноос бусад нөхцөлд нээлттэй байхаар заасан. Мөн хүний хувийн мэдээлэл хамгаалах тухай хуульд нээлттэй байхаар заасан бол тус хуульд хамаарахгүй гэж заасан эргэцүү үндэслэлийн дагуу өнөөдөр газар зохион байгуулалт ерөнхий төлөвлөлтийн мэдээллийг шилэнгоо овоомын дээр нээлттэй болгож байна. За хот бол баг газар дээр олуулаа амьдрах дээд зэргийн зохион байгуулалт инженерийн төлөвлөлт гэтэл өнөөдөр та бид дэлхийн хамгийн хүүтэн нийслэл хотод дээд зэргийн зохион байгуулалтгүй шахалтж одоо шамбаралтж амьдарч байна. Улсынхаа газар нутгийн 0.3% хүн амынх нь 50% нь оршин суудаг ийм хот болвол дэлхий дээр бараг үлдсэнгүү. Тэгэхээр нийгмийн захиалгаар уншигчдийн хүсэлтээр гэдэг шиг хотын газар олголтын мэдээллийг ил болгохыг олон иргэд, олон сэтгүүлч нар өнгөрсөн хугацаанд хүсч шаардсан. Тэгэхээр аливаа түүх бол тэр чигээрээ хар юм уу? Цагаан түүх байдаггүй. Нэг талаасаа Улаанбаатарын газар олголтын түүх бол төгжрөл, цементний ширэнг, ус агаар хөрсний бохирдлын түүх. Харин нөгөө талаас Монголын үе үеийн барилгачид, инженерүүд, хувийн хэвшил, компани аж ахуй нэгж баялаг бүтээгч нарын хөлс хөдөлмөрөөр боссон барилга, бүтээн байгуулалтын эхлэл суур, гэр хорооллоос орон сууцанд орсон айлуудын нүүдэл суудлын уг сурвалж юм а гэж бас томьёолгыг хүсчээ. Улаанбаатар хотын 1.5 сая иргэн та бид амьдрын суугаа хороо, улс төрийн үзэл баримтлал, хувийн сонирхол, хийдэг ажлаараа өөр хорондоо өөр боловч нэг л том хүсэл зоригтой. Энэ хүсэл зориг дээр бид нэгддэг. Энэ бол илүү ухаалаг, илүү ая тухтай, илүү их ногоон байгууламжтай. Хүүхдүүд нь тоглож наадах тоглоомын талбайтай орчин үеийн хотод амьдрах ийм одоо хүсэл зорилгоор нэгддэг. Тийм ч учраас газар олголтын мэдээллийг ил тод болгохыг улс төрийн өнг өнцгөр харж болохгүй юмаа гэдгийг бас хэлэх ёстой. Учир нь Монгол Ардын намын нийслэл, Ардчилсан намын нийслэл хот гэж байхгүй. Түүх бол түүх, баримт бол баримт, их сурулж бол их сурулжаа гэдгийг хэлхийг хүсэж байна. Ил тод мэдээлэлд аль нэг нам улс төрийн өнцгөөс алагчилж ялгуурлах боломж хинт ч байхгүй. 20 жилийн түүхэнд хотын дарга асан Батуулгуан гарын үсгч байна. Монгол Ардын намын гишүүн хотын дарга нэр бүр олон байна. Энд би өөрийн хувийн дүгнэлтийг өгөхөйг хүссэнгүү. Хэн бүхэнд ил байгаа мэдээлэлд хэрхий яаж хандах, аль нэг нь онцлох нь иргэн таны сэтгүүлч та бүхний эрх үүрэг. Баримт худлаа хэлдэггүй. Баримт юу хэлүү гэдэг нь бүр их чухал. Ил тод болгосон мэдээллийг лавшруул судлах, илүү задлан шинжилж нэгтгэн дүгнэх буюу аналитик ур чадвараар онцолж авч үзэх нь хэн бүхний эрх. Хэн хэнд хизээ хаан хэдийн хэмжээг хэрхэн яаж газар олгосон тухай 20 жилийн баримтыг ил тод байх ёстой хуулийнхан дагуу хүлээсэн үүрэг авилгалын эсрэг 5 иш хөтөлбөрийн шилэн ажиллагааны дагуу ерөнхий сайдын албан даалгаврын дагуу нийтэд мэдээлэх үүрэг даалгавраа биелүүлж байна. Энд ташрамт хэлэхэд шилтээ толтой саргалдах хэрэг байхгүй. Муухан харагдлаа гэж толоо хагалвч бодит байдал огт өөрчлөгдөхгүй. Түүхтэй заргалдаад хэрэггүй. Гар хөлийн үсэг, захирам шийдвэр, мөнгөн шилжүүлэг, аливаа уул мөр, цахим орчинд арилжгүйгээр архивлагдсан үлддэг мэдээллийн зуунд гიშгэж байгаагаа бид ойлгож өнгөрсөн мөрөө харж байхаас өөр аргагүй байдлаа. Өнөөдрийн цахим шилжилт бидний хүргэж байна. Мэдээлэл хариуцэгч нийслэлийн газрын албаны ирүүлсэн мэдээллийг нэрээр нь, он цагаар нь, байршлаар нь, зориулалтаар нь олгосон засаг дарга, олгуулсан компанитай нь цаашаа хідэн удаа давтаж, дамжиж, шилжиж, өөрчлөгдсөн баримтаар нь ил болгож байна.
газар олгосон сонгосон өөрчлөсөн шилжүүлсэн мэдээллийг дүгнэж шинжилж лавшруул судалж задлаа авч үзэх нь таны эрх. Хаан нууц байна тэнд авилах бий гэдэг үг газар олголтыг олон нийтэд ил болох энэ процессыг даван туулж байгаа цаг мөчд бол илүү яс маханд шингэтэл батлагдж байгаа. Ганцхан гарын үсэг, ганцхан алга дарамцаас 100,000, 100,000, 1.5 сая хүн цаашлаад ирээдүйн хувь заяа тодорхойлж байгаа гэдгийг бид ойлгох ёстой. Тийм ч учраас иргэн энгийн нэг иргэнээс авахуулаад Монгол улсын төрийн тэргүүнт хүртэл мэдрэгдэж байгаа өнөөдрийн энэ хотын дүгжрэл төвлөрөл өнөөдөр ямар байдалд хүрвэ гэдэг дээр бид нэр бас үнэлэлт төгөлтэй хийх ёстой баха гэж бид үзэж байна. Ийм ч учраас өнөөдөр Шилэнг ОВМ-ын дээр та бүхэн энэхүү одоо мэдээллүүдийг ил тодор харж болно. За үүний хүрээнд нийслэлийн засаг дарга нар хинд хаана хизээ хэрхий яаж ямар хэмжээ зориултаар газар олгосон тухай 2000 оны 1-р сарын 1-ээс 2020 оны 12-р сарын 31-ний түүх баримтыг Шилэнг ОВМ-ын сайтд ил тод болголоо. Үүнд газар эзэмших ашиглах эрх олгосон 14,954, эрхийн гэрчлэгээний талбай зориулт өөрчлөсөн 6,329, эрхийн гэрчлэгээ шилжүүлсэн 8,525, эрхийн гэрчлэгээний хугацаа сунгасан 7,150, нийт 36,958 захирамжийг нээлттэйгээр өнөөдөр байршуулж байна. Та бүхэн регистрийн дугаараар нь хайх юм бол бүх мэдээллийг одоо нэг дор харах боломжтой бол бүрдэнэ. Тэгэхээр нийслэлийн аль дарга тухайн үед ямар компани аж ахуй нэгжид газар олгосон юм? За түүнийг нь ямар компани аж ахуй нэгж одоо худалдаж аваад за түүнийг нь үнэлээд өөр ямар дарга зориултыг нь өөрчилсөн бэ гэдгийг ч гэсэн энд тодорхой байгаа. За мэдээж газар зүг яваад үзийн газрын мэдээлэл ий газар дээр тавигдсан хуулийн хүлээс үүрэг. Гэсэн хэдий ч ий газар дээр мэдээлэл 100% байршдаггүй өнөөдрийн хүрсэн. Тэгэхээр энэ мэдээллийн санг нийслэлийн мэдээллийн сантай холбоод Шилэнг ОВМ-ын дээр мэдээлж гэсэн үг. Харин 20 оны 12 сарын 31-ээс өнөөдрийг хүртэлх нийслэлийн газар олголтын мэдээллийг дүүргийн засаг дарга нарын үе үеийн дарга нарын олгосон мэдээлэлтэй нэгтгэхэд байршуулахыг 6-р сарын 1-ээс өмнө нэмж шийдвэрлэнэ. Одоо бол улсын хэмжээнд аймгийн дарга нарын олгосон газар, нийслэлийн дарга нарын олгосон газар, сумын засаг дарга нарын олгосон газрууд бол хаан хин ямар газар эзэмшиж байгаа энэ Шилэнг ОВМ-ын дээр нээлттэй болсон. А нийслэлийн хувьд бол 20 жилийн газар олголтын тэр 36,000 гаруй захирамжийг ил тод болгосноор аль үеийн газрын дарга одоо аль газрын дарга нь нийслэлийн засаг даргын захирамжаар хэдийн хэмжээний газар олгосон хувьчлагдсан инфографик байдлаар бол энэ мэдээлэл дээр ил болж байна гэдгийг хэлье. За Шилэн индексийн хувьд бол өнгөрсөн хугацаанд аймагуудын мэдээлэл бол нэмэгдсэн. За Ховд аймаг бол бас цахимжилт шилэн төрийг бий болгоход бол идэвхтэй ажиллаж мэдээлэл нэмэгдсэн байна. За Говалтай засаг даргын тамгын газар хаалттай хэвээр үргэлжилж байна. Яамдуудын дундаж үзүүлэлт мөн одоо сангийн яам, эдийн засгийн хөгжлийн яам, зам тээврийн хөгжлийн яам 100%. За эрүүл мэндийн яам, батлан амгалахын яам бол дундаж үзүүлэлтүүдийг авч байна. Агентлагуудын хувьд ч гэсэн өнгөрсөн 7 хоног мэдээлж байсан татварын ерөнхий газрын мэдээлэл бол бас 100% мэдээлэл хангасан. За дүүргүүдийн хувьд бол удирдлагууд ил тод байдалд бол хойрог хандж байгааг бол хэлэх ёстой. 50% дэ хүрээгүй дүүргүүд хүртэл энэ дотор бол байгаа Шилэнг ОВМ-ын дээр. Тэгэхээр үүн дээр бол газрын олголтын мэдээллүүч гэсэн хамаарна. Тэгэхээр дүүргүүдийн засаг дарга нарын газар олгосон мэдээллүүдийг нийслэлийн даргын сүүлийн 2 жилийн мэдээлэлтэй нэгтгэхэд үе үеийн дүүргийн засаг дарганы мэдээллийг 6-р сарын 1-ээс өмнө ерөнхий сайдын албан тоалгын дагуу олон нийтэд ил тод болгоно гэдгийг хэлхийг хүсэж байна. За баярлалаа. За одоо ингээд та бүхэн харж байгаа. Тэгэхээр инфограф байдлаар аймаг хотоор гэж ангилж харуулж байна. Жишээ нь хуулийн эдлэг дүүдээр нь шууд нэрээр нь хайж ямар компани шүүний ямар газар эзэмшсэн. За жишээ нь ингээд аймагуд Ус аймаг 395,590 300,710 гаж аймагуд руу нь ороод байна. Тэгэд энэ газрыг сумын засаг даргын захирамжаар 30,698 захирамж байна.
нийслэлийн цагдаагийн 7.38 цахим жижиг. Ингээ аймгийн дарганы цахим, дүүрийн дарганы цахим жижиг гарч. Одоо энэ дээр нь хамгийн их талбайтай аж ахуйн нэгжүүд нь ингээ харагдана. Ороод үзэх юм бол ямар дарга захирамж гаргаад олгосон юм? Эцсийн өмчлөгч нь юу? А эцсийн өмчлөгч нь буюу иргэн гараад байна. Хооронд бүгдүүд бүх одоо мэдээлэлүүд нь хооронд холбосон гэсэн шийдвэр гаргасан. Огнотоо байна гэж харагдаж байна. Одоо гадаад ерөнхий боловсрол хуулийн эсвэл гадаад ерөнхий эсвэл төрийн байгууллагууд хуулийн эсвэл ямар ямар аж ахуйн нэгжүүд хуулийн эсвэл газруудыг эзэмшиж байгаа. Энд бол тодорхой болно гэдэг нь нээлттэй харуулж байна. А газрын эдлбрүүд нь тэгэхээр зориултыг өөрчилсөн газрууд бол баггүй байна гэсэн. Жишээ нь тухайн зинслийн засаг дараа тухайн үед захирамж гаргахдаа одоо ногоон байгууламж барина гэд захирамж гаргацсан байтал түүнийг бусдад арилжаалаад газраа зарчлаа гэхэд дахиад тухайн хотын дарга нь захирамж гаргаад шинчилж одоо тухайн шин иргэний бүртгэл дээр нь компанийн нэр дээр нь захирамж гаргадаг. Гэтэл тухайн үед зориултыг нь өөрчилсөн тохиолдлууд бол баггүй ажиглагддаг. Тэгээ аж ахуй нэгжүүд ч гэсэн тухайн газрыг эзэмшчихлээ гэхэд эцсийн өмчлөгчийг хайгаад явахаар нэг л одоо өмчлөгчтөө тохиолдлууд одоо гарч байгаа. Тэгээ нийгэмд бол маргаан дагуулад байгаа олон сэдвүүд бий. Тийм учраас илүү судалгаатайгаар асуудалд хандаад яг энэ дэр бодиттой үнэлт өгөлтэй хийгээд яваасаа гэж хүсэж байгаа. А нийслэлийн засаг дарга нарыг бол үүн дээр инфографик байдлаар хиний үед хамгийн их газрыг олгосон юм бэ гэдг нь бол одоо харагдах болцоотой. А хэрвээ одоо та бүхэн бас нэг зүйлийг ойлгох хэрэгтэй. Өнөөдрийн Улаанбаатар хотыг бол хувийн өвчлөл компани аж ахуй нэгжүүд барилгын инженер бүтээн байгуулсан. Тэгэхээр одоо бусад арилжааны сайтуудаар зараар одоо газар зардаг. Тэгэхээр газрыг захирамжаар авсан хүнээс хин нэгэн хуулийн этгээд газрыг нь худалдаж аваад 3 4 5 одоо дамжаад эзэндээ очсон байгаа газар дээр барилга барьсан байгааг бол өнөөдөр бид одоо үгүйсэх болцоо байхгүй. Харин гол нь үнэхээр тэр захирамжийг нь өөрчлөө, зориултыг нь өөрчилсөн байна гэдэг яналтай байна. За бид бол өнгөрсөн хугацаанд мөн газрын төлбөрүүдийг одоо холбосон. Жишээ нь тухайн иргэн аж ахуй нэгж газрыг эзэмшиж байхдаа одоо тэр газрынхаа төлбөрийг цаг хугацаанд төлж явж байна үүсэх тэр таа бүхэн бол бас хяналтаа тавиад явах болцоо энэ газрын мэдээллийн сан дээр ил болж байна. Тэгээ үүн дээр үнэлт өгөлтэй хийцгээх нь таа бүхний их. А шилэн ажиллагааны гол зорилго бол бид өнөөдөр энэ мэдээллийг ил болгосноор цаашид нүүрсний уулгаа шиг тэр хөгжлийн банк шиг өнөөдрийн энэ олон засгийн газрын тусгай сангууд шиг нэргэсэн хойно ашигладаг байдлыг таслан зогсооё. А бид цахимжаад цахим шилжилт хийсний өндөр ач холбогдол бол олон нийтэд мэдээлэл ингээд нээлттэй ил тод болчоор ямар ч хүн ямар ч одоо улс төрийн намын төлөөлөл тэр аймгийн дүүргийн сумын нийслэлийн засаг даргаар томилогдлоо гэд мэдээлэл нь ил тод болсон иргэдийн хяналтанд байгаа тохиолдолд бол цаашид ийм замбраагүй газар болголт бол олгохдохгүй байх нөхцөл бол бүрдэж байгаа. Өнгөрсөн хугацаанд бид яаж явж ирсэн юм бэ гэхээр нууц гэд халтаа хаалганы цан хөшигний цаан үйл явдлууд өрнөдөг байсан. Хэн ч хян чаддгүй байсан мэдээллүүд нь ил тод нээлттэй байгаагүй. Тэгэхээр ийм ил тод нээлттэй шилэн төр бий болсон цагт бол цаашдаа авилгал ээл ахвал гэдэг зүйл одоо бүрэн зогсох нөхцөл болцоог бүрдүүлэх зорилгоор төрийн албан хаагчдыг нэг талаараа бас хамгаалж энэ шилэн ажил бол. Энэ ил тод болцсон учраас тухайн албан тушаалтан шийдвэр гаргахтаа ч гэсэн өөртөө ихтэйгээр олон нийтийн хяналтан донд шийдвэрээ гаргаад явах нөхцөлийг бид нэр одоо шилэн говьменс бүрдүүлж байна. А цаашдаа бид бол 6 дугаар сарын 1-ээс өмнө ерөнхий сайдын албан дагуулгын дагуу тусгай сангуудыг нээлттэй бол үүрэгтэй. Энэ тусгай сангуудыг нээлттэй болгоно. Хоёрт бол өнөөдөр барилга байгууламжийг ямар компани аж ахуй нэгжүүд эзэмшээд байгаа гэдэг мэдээллүүдийг тухайн газар дээр ямар компани аж ахуй нэгжүүд эзэмшиж байгааг мэдээлэл ил болгоно. Ил болгож байгаа нь хуулиар нэг хариуцлага хүлээлгэх гэдэг байгаа биш. Үнэлт өгөх боломжийг бүрдүүлж байна. А цаашлаад бол бид энэ дүүргийн дарга нарын 20 жилийн түүхийг бий болгоно гэдэг нь асар их мэдээлэл. Ялангуяа цахимжаагүй цаасаар маш их архив байна. Тэр үүнийг бид нар одоо яг нээлттэй болгоход бол нилээдгүй их цаг хугацаа шаардаж байгаа. Дандаа ингэж цаасаар архивлцсэн байсан. А гэхдээ энэ мэдээлэл хариуцгч нар бол мэдээллийн үнэн зөв эсхийг өөрсдөө хариуцна. Бид бол байгаа мэдээллүүдийг шилэн говьмен дээр одоо сангуудын хооронд нь холбоод ууж гин гэсэн үг. Жишээ нь ий газар тач холбогдож,
нийслэлийн мэдээллийн сандаач холбогдож байна. Татвар мөнгө төлж байгаа утгаараа бол сангийн яам дүүний мэдээллийн сандаач гэсэн энэ холбогдож байгаагаар л одоо гол онцлогтой. Тэгээ маш их мэдээлэл одоо 36,000 гаруй мөр мэдээлэл байна гэдэг бол та бүхэнд сэтгүүлчнэрт иргэдэд үнэлт дүгнэлт задлан шинжилж нэгтгэн дүгнэх болцоог бид одоо бүрдүүлж байна гэдгийг хэлээ. Одоо байгууллагын эргэцтийн дугаараар хайх буюу компани нэрийг бичгээд дотор нь яг бид нар өнгөрсөн хугацаанд ямар үйл ажиллагаа өрнүүлсэн. Компани нэр бичнэ. Компани нэр дотор ямар газар эзэмшдэг? Бүх мэдээлэл нь ил. Ямар тусгай зөвшөөрөл эзэмшдэг? Бүх мэдээлэл нь ил бол. Тэ? А ингээд тухайн компанитай холбоотой бүх мэдээллүүдийг компани нэрээр нь хайхад ил болчоор ямар нэгэн байдлаар нийгэмд хардах сэрдэх эсвэл тэр зээлээ төлсөн төлөөгүй эсэх юм бүх мэдээллүүд ил болоод эхлэхээр энэ нэг одоо хилсээр хардах гүтгэх гүжирдэгч нөхцөл болцоо бүрэн буураад ирнэ. Тэгэхээр ийм шударга байдал бол энэ цахимжилтийн үр дүнд бий болж байна гэдгийг бас таа бүхэнд хэлмээр байна. Иргэнд олгогдсон газар мэдээлэл. Одоо бол өнгөрсөн хугацааны 20 жилийн түүх бол иргэний мэдээлэл бол багцсан. А дүүргийн болоод сүүлийн 1 жил хагасын мэдээллүүдийг бол энэ 7 хоногтой багтаагаад ер нь дуусгах гэж төлөвлөж байгаа. Тэгэхээр дүүргийн дарга нар ч маш олон дарга нар байлаа шүү дээ. Тэгэхээр тэр дүүргийн дарга нар ч юм уу үеийн дарга нарын мэдээлэлхээр нэлээдгүй ажил өрнөж байгаа. А нийслэлийн даргаын захирамж бол иргэн дээр олгогдсон газрууд бол нэлттэй орцсон гэсэн. 20 жилийн түүх баримт бол иргэн ажхуйнэгч бүгдд нь ил болсон. А дүүргийн дарга нарын хувьд л одоо өнгөрсөн дараа одоо үеийн тэр дүүргийн дарга засаг даргаын ажлыг хасч ийсэн захирамжуудыг ил болгоход цаг хугацаа бас шаардаж байгаа учраас энэ удаа бол зөвхөн өнөөдрийн дүүргийн дүүрэг тэр тухайн дүүрэгт ямар компани ажхуй нэгж иргэн тэр газрыг эзэмшиж байгаа нь бол а нийслэл бол түүхээр гэсэн үг. За 5 иш ажиллагаа бол хоорондоо нэг толботой. За миний хувьд бол шилэн ажиллагааг хариуцж байна. Миний одоо хуулиар олгогдсон үүрэг бол нийтийн мэдээллийн хуулинд заасан 68 мэдээллийг ил болох үүрэгтэй. За ингээ ерөнхий сайдын албан даалгавар гарсан. Албан даалгавар дээр бол тухайн үүрэг өгсөн. Аймаг нийслэлд дүүргийн засаг дарга нарт газар зохион байгуулалт ерөнхий төлөвлөлтийг ил болох үүрэг өгсөн. Үүргийнхаа дагуу мэдээлэл хариуцагч нар мэдээллийг татаж аваад барилгын сайдд өгсөн энэ үүргийн дагуу газар зүг ёод эзэн газрын мэдээлэлтэй нэгтгээд шилэн говмен дээр харуулж байна. Тэгэхээр 5 иш ажиллагааны одоо шүглэл ажиллагаа. За бид нар их хурлаар шүглэл үлэгч эрх зүйн байдлын хуулийг хэлц хэсгийг дэмжсэн. Одоо шүглэл үлэгч эрх зүйн байдлын хуулийг баталсны дараа иргэд сэтгүүлч нар мэд хэрхээ хангуулахын тулд энэ мэдээлэлд дүн шинжилгээ хийгээд шүглэл үлэг нөхцөл бүрдэж байна. Энэ бол зориг. А үүний хүрээнд ерхэн сайдын албан даалгавраар дагуу мэдээллийг ил болгох байгууллагуудыг дутуу болгосон байгууллагуудыг төрийн албан тушаалтнтай хариуцлах тооцох, дээрэс нь авилгатаа тэмцэх газар шилжүүл. Тэгэхээр 6-р сарын 1-нд албан даалгавар дуусч байгаа учраас 5-р сарын 31-ний өдөр Монгол Улсын ерөнхий сайдад энэ шилэн ажиллагааны үр дүнг танилцуулаад авилгалтаа тэмцэх газар энэ холбогдох мэдээллүүдийг шилжүүлнэ. А ингээд тэр шуваа ажиллагааны үрээнд тэр одоо шүүр ажиллагааны үрээнд холбогдох хариуцлагуудыг авахыг хууль яналтын байгууллагууд шийдвэрлэх болцоо бүрдэж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр бид бол датан дээр бол анализ хийж байна. Датан дээр анализ хийгээд энэ мэдээллүүдийг авилгалтаа тэмцэх газар шилжүүлнэ. А ингээд авилгалтаа тэмцэх газар үнэхээр хууль яналтын байгууллага өөрсдөө ажиллаа хийгээд хэрвээ энэ дээр ямар нэгэн гэмтрэгийн бүрэлдэхүүнтэй одоо хуулиар олгогдсон ихэд давуулан биелүүлсэн мэдээлэл дөр байдлаа ашигласан байдал тогтоогдох юм бол энэ одоо хуулийнхаа одоо хяналтын байгууллагынхаа дагуу процедурын дагуу одоо
шүүхэж хилжүүлэх юм уу одоо процессын ажиллагаа явагдана гэж ингэж ойлгож болно. Тэгэхээр 5 иш ажиллагааны гол зорилго бол ерөөсөө шилэн ажиллагааг үндэслээд мэдээллүүдийг ил болгоё. Үүн дээр иргэд олон нийт үгээ хэлэх, үзэл бодлоо илэрхийлэх, мэдээлэл авах эрхээр нь хангая. Цаашлаад үүнд одоо гинтергийн бүрэлдэхүүн тогтоогдох юм бол хууль яналтын байгууллагад ажил их нөхцөл болцоо бүрдүүлэх гэж. Тэгэхээр үр дүн бол гарна л гэж ойлгож байна. Хотын засгийн дарга одоо ямар гадны харилцааны за энэ газрыг олгоо гэдэг ч юм уу, үйлчлэгийн өөрчлөлт гэдэг ч юм уу, энэ гарын үсрэлт гэх шиг бол одоо ер нь надад одоо за энэ газар олгоо гэдэг нь тоол тийм харилцаа асуудалтай бол хотын дарга олж байгаа юм байна. Би одоо хүсэлт чуулмаараа хүсэлт юм байна гэж байна. Хотын дарга яг гарын үсрэлт боломжтой, шийдвэр гарах боломжтой тийм процесс үү? Яг гадны харилцаа та мэдээж энэ бол одоо газар тэр газрын багц хууль батлагдсан. За үүнийхээ хүрээнд л одоо төсөл хөтөлбөрүүдэд бичээд холбогдох саналуудаа тавиад ингээд л тэр төслүүдийн сонгон шалгаруулаад газрын албаныхаа саналыг үнэлэл тэгээл нийслэлийн засаг дарга захирамж гаргадаг. А цаашаа дамлаад зараад арилжаалсан байсан ч гэсэн нэг онцлог нь одоо анх ногоон байгууламжаар гээд захирамж гаргачихсан байлаа гэхэд тэр ногоон байгууламжаар ашиглаж байсан газрыг өөр хэнийг итгэж шилжүүлсэний дараа шилжүүлснийг нь үнэлээд нийслэлийн өөр нэг дарга орон сууцны зөвлөлтөөр гээд шилжүүлээд газрыг нь өөрчилсөн байгаа тохиолдол энд маш их байгаа юм. 2020 оны хойш таатай юм байна. За 20 оны 12 сарын 31 хүртэл мэдээлэл нь шүү дээ одоо. Тэгэхээр дүүргийн дарга нарын үе үеийн дарга болоод сүүлийн 2 жилийн мэдээллийг бид нар бол энэ 7 оноо багтаагаад дуусгаад нэгтгэж чинь. Одоо бол таа бүхэнд бол 20 жилийн баримт байна. Аа энэ нийслэлийн газар олголттой холбоотой асуудлыг нийслэлийн газрын алба тэгээ ерөнхий архитектор за нийслэлийн засаг дарга холбогдох мэдээлэл хариуцлагаас тодруулах боломжтой. Дээрээс нь аймгийн дарга нар ч гэсэн тодруулга өгж болж байна. Дээрээс нь газар зүг геодезийн газраас гэсэн мэдээллүүдийг авч болж байна. Өнгөрсөн хугацаанд та бүхэн бод ий газар дээр бүх мэдээллүүдийг тавьдаг өстой тэр кадастрын хуулиар олгогдсон үүргээ жишээ нь газар зүг геодезийн газар бүрэн биелүүлээгүй гэс бол өнөөдөр ий газар дээр мэдээлэл бүрэн тавигдаагүй өнөөдөр хүрлээ шүү дээ. Заавал ингэж олон нийтэд шахуул шаардуулж араас нь одоо тий шилэн дээр 50 альбан даалгавар гаргаж ий засгийн газрын бодлого шийдвэр хурлаар авсан тий үүрэг даалгаврыг биелүүлж ижил өнөөдөр энэ нөхцөлөд хүрч байна гэдгийг таа бүхэн бас ойлгох ёстой. Тэгэхээр миний энэ таа бүхэн мэдээлж байгаа мэдээлэлд үндэслээд мэдээлэл хариуцгч нараас илүү тодруулгуудыг аваад үүн дээр анализ дүгнэлтээ хийх нь та бүхний одоо эрхээ л гэж хэлмээр. За баярлалаа. Шинэ фото.